Та ийнхүү манай суваг 3000 дагагчтай болсны далимдуулаад сувгийнхаа тухай бяцхан тайлбар хийе гэж бодлоо. Намайг цааш цаашдын контент дээр Антони гэж тайглаж болно. Би монгол хэлнээс гадна Япон, англи, хятад хэлтэй. Энэ гурван хэл дээр 300 гаруй ном уншсан. За, энэ мэдлэгээ ашиглаад цаашдаа өөрийгөө хэрхэн хөгжүүлэх вэ? Өөрийгөө хэрхэн илүү сайжруулах вэ? Өөрийгөө хэрхэн сорих вэ гэдэг талаас заах гэхээс илүү бусдад үлгэр дуурайлж өгөх сэдлэх маягийн контентууд хийнэ. За, чи ингэх ёстой, ийм байх ёстой, чи ингэж хийх ёстой гэхээсээ илүү нэг ийм байдгийн байх шүү. Та ч бас ингэж үзээрэй гэсэн сэдэл өгөх контентуудыг хийнэ гэсэн үг. За, түүнээс гадна энэ суваг дээр өөрийнхөө царайг гаргах ямар нэгэн бодол байхгүй. Цаашдаа энэ дүрээрээ та бүхэнтэй уулзах энэ бол миний дүр Антони. Сүүлд нь гэхэд subscribe хийсэн 3000 баярлалаа.